Хоёулаа томорсон. Юу яриад байгаа юм? 300 мянган доллар өгнө гэсэн. Доллароо? Тийм. Ээжийн маань ажил яах вэ? Бүх юм окей? Юу вэ хөөш? Энэ чинь хаймар биш юм уу? Жинхэнэ саятнууд шиг хувцаслах хэрэгтэй. Нэрийнхээ утас өгч. Би ч биш л дээ. Авах гэж байгаа хүн тэр. Үнэн гэж юу? Тань миний хайраа. Хуримын зураг. Одоо бүгдээрээ хайчгаа. Тэгээд тэр чинь нөхөртэй байвал яах юм? Мөнгө хариуч. Эхлээд өөрийн болох нь чухал байна. Та нэг сайхан энгийн хоол идэх. Тэгэхээр миний ордог ресторан тийм хоол ерөөсөө байхгүй. Бүх юмыг мөнгөөр худалдаж авч болно гэж бодсон юм байх та. Сэлэнгэ аймагт 2000 гар чадун жимсний үрс суулгасан. Одоо удахгүй онгоц авах гэж байгаа. Энэ хүүхэн чинь надаас юугаараа илүү юм? Тэгэхээр миний зүг хомдоох гэх юм бол наад үсээ чинь усан шүү мэдэв.